Нөө ийм Монголиос мэдээлэл ирж байна. Чи ороод хар даа. Цаг агаарын 5 хоногийн мэдээ бас ирсэн байна. Сайн байцгаана уу? Би яг одоо сэл болон ирэг дээр ирсэн байна. Та өөрийнхөө ухаалаг гар утсыг ашиглаад өөрийгөө үер усны болон угаарын хийн эрсдлээс сэргийлэх боломжтой болсон гэдгийг мэдсэн үү? Ийм Монголын аппликейшн шинжлэгдэж иргэний хамгаалдаг болсон байгаа. Ингэснээр яг одоо таны амьдарч байгаа ойр орчимд чинь бороо их хэмжээгээр орж үер буг эрсдэл үүссэн байх юм бол урьдчилан таньж мэдэгдэж таныг хамгаалдаг болсон гэсэн үг. Мөн түншлэн Ийм Монголын аппликейшн угаарын хим мэдэгч төхөөрөмжтэй хосож ажиллаж таныг байхгүй болон шөнө унтж байх үед чинь угаарын хэмжээ хэвийн хэмжээнээс сэдрэх юм бол 20 секунд тутамд танд мэдэгдэл хүргэдэг болсон. Мөн түншлэн та аялал зугаалгаар явахдаа гол нууруудын усны түвшин болон үерийн аюул байдлыг тогтмол хянах боломжтой болсон гэсэн үг. Үүнээс гадна та Ийм Монголиагаас бүхий төрлийн бичиг баримтын хугацаа дуусах өгч байгаа тухай мэдэгдэл, эрүүл мэндтэй холбоотой мэдэгдэл, замын хураамж, торгуулийн мэдэгдэл зэргийг авах боломжтой. Яг одоогийн байдлаар сэлб гол болон санзай орчимд үерийн түвшин хэвийн хэмжээнээс даваад байгаа юм байна. Иргэний хамгаалдаг Ийм Монголиа.